За мотоциклийн төрлийн 2 дугаар байранд 11 дугаартай Энх Бат 17 цаг 38 минут 27 секундээр олон улсын хэмжээний мастер Энх Бат мөнгөн медалийн болсон байна. Нагамжиг Монголын автомастеруудын холбооны техникийн шилж Амьда ордоо гардуулж байна. За нэгдүгээр яриг мотоцикл английн нэгдүгээр яриг нэг номертой Баттүр Sky Auto Service-ийн тамирчин. 17 цаг 25 минут 42 секундээр нэгдүгээр яриг шагналаа эхэлсэн байна. Тэмцээний ерөнхий шүүгч түрүү өөрөө гаргасан маань уучлаарай. Ерөнхий шүүгч мөнх амгалан гардуулж байна. Одоо нэг нэг ангид ангидаар буудуулж авах юм шүү. Ангид ангидаар буудуулаад буудуулж авах юм шүү. Шампанскаа буудуулж, цоо буудуулж, 6 ахуулчаад буудуулж. Эрка сайн аваа. За манай клубын хоёр тань. За одоо доор 6 ахуулчаад доор буугаад үзчих. А тэнд та мотынхаа алдсан чинь. За Мастер Рали тэмцээний зохион байгуулалт үнэтэй хоёр номер оруулсан. Шүүгчид хяналтын цэг нэг хоёр дондын бараанаар ажиллаж исэн шүүгч нарыг тайлан дээр урьж байна. Уралдааны финишийн металлаар. За сэтгэл ямар хөө байна? Гоё юм аа. Та олон хүнд үлгэр жишээ боллоо шүү дээ. Зөрөгчин Баку За тийшээ очоорой. Клубийнхэн дээр. Лавга. Энд авах шүү. тайлан дээр урьж Бас бодод юу авч ингэж байгаа даа. Хоёрдугаар ангиар тамирчин дөрвөн Тип мотоциклийн дөрөв Одоо гүцэгээ шүүгчгээ за харагчаад дөрвөн зоны хөргөн барин орны тамирчин сайн хөргөний шагнал авч байгаа. За энэ удаагийн уралдаан тэмцээн ингээд их өндөр. Уазын шагнал нь сая 800, 600, 400, 200 гэсэн таван байранд нь мөнгөн шагнал өгж байгаа.